За энэ өнөөдөр өднөр сонгуул тойргийнхаа асуудлыг ярьж байгаа. Тойрогдохт нэр дэвшүүлэх, жагсаалтаар нэр дэвших асуудал бол тусдаа. Урд өмнө яг энэ асуудлыг хилсэж ирсэн их хурлын диг практик түүхээр бол өнөөдөр яг жагсаалтанд тэнийг яаж оруулах уу гэдэг асуудал бол орохгүй. Угаасаа жагсаалтын тухай энд үгч байхгүй. Тэр нь өөрөө үндсэн хууль, сонгуулийн тухай хуулиар тусдаа заалж зохицуулагдсан учраас энд орохгүй. Ордгүй. А ер нь яаж нам дотор жагсаалтаа хийх үү? Өөрөө чи хэлдгээр шалгууруудаа яаж сонгох уу? Зөв хүмүүсээ яаж сонгох уу? Ямар хэрнээр жагсаах уу гэдэг бол намуудын тухай хууль, бус хуулиудаар яг одоо улс төрийн намуудад хариуцлага болгоод хүлээлгэчихсэн ийм зүйл учраас яг өнөөдөр энэ асуудалтай хамт олбогдож орж ирээгүй, орж ирдэгчгүй юм аа гэдгийг хэлчихье. За баярлалаа. За одоо тагмдын дорч